Хэвтээ босоогийн агуй орж иж байна. Энэ зүйн орохтой мөсөх болохоор заа юу та? Хэвтээд босоод явж. За одоохондоо яг ингээд босоод яваа. Тул байна. Яг л суугаа яваач. Энэ нэр хайж явах юм. Яо. Эсвэл том хаалттай шүү. Мөлхий шүү. Али арай. Сэг. А тэр доошоо. Цаталаа цааш юу? А газар юм байна. А. А ийшээ. Тэг. Оо бүрд. Эвэр. Бүрд дихи юм байна. Тэг хэвтээ усаг яваач чинь өгөхгүй юм. Одоо гар. Гар атал. Цааш нэгт явж гинэ. Энэ норцсон байж магадгүй. Ясна чи гадна уу? Сиг хааж. Ясна гэж. Тэ явчих шүү дээ. Йой. Цаашаа хэр юм бэ? Тэр явж болж байна уу? Тан гэр харагдчих. Аа за за за. Хэвтээ босоогийн агуйд нэг хэвтгэс явах дээ. Эмээ чи нүх яваад өглөө. Дээр машин явж энэ. Би мөсөжил байна. Thank you.
Энгүй шин карри. Yes, та амар байлаа шүү. Ай, хөтөл нөхөр аа. Яа. Агуунаас ингэ гарч ирлээ. Яа ингэ. Энэ хүрээд Хэвтээ Босоогийн агуйд хийсэн. Дуусч байна. За яваара хоёр залтар. Ингэ ран. Хоёр залтрыг.